хоол хийг сонирхолт. Ойтгортой ба. Сонирхолтой юм байхгүй юу? Сонирхолтой юм уу? Нэрэ, энэ ямар үдшилэг? Үдшилэг? Тийм ээ. Маргааш өдрийн хоолны үеэр манай гэрт үдшилэг зохицгаая. Сонирхолтой юм байна. Харин тэр үед бүгд өөрийн чадах хоол хүнсээ хийж ирээд хувааж идвэл сонирхолтой болох байх. Ямар уу? Сайхан санаа байна Рупи. Найзууд маань маргааш шинэ үдшилэг тавьчих хоолоо хийхээр гэр гэртээ харьцгаалаа. Энүүгээр амттай хоол хийнэ. Ямар хоол хийх вэ? Тийм ээ. Өдөшлөгт мэдээж. Олчглоо. Тийм ээ. Энийг хий. Дада. Оо. Шин болжээ. Бороро крон хоёр юу хийж байгаа бол? Ямар хоол хийх вэ? Крон, чи ямар хоол хийх юм? Сүртэй штэ. Крон? Гин гарын хоол бэлэн боллоо. За, би дөрүүлээд явлаа. Чи хоолоо хийгээд Рупигийн гэрт яваад очиорой. Рупи. Тавтай Марилэди, чи замдаа Кронтой таараагүй юу? Кронтой юу? Тавтай Марил Крон. Тавтай Марил хүлээж байлаа. Бүгд хоол бэлдэж ирсэн байна. Одоо өөрсдийн хийж ирсэн хоолоо гаргаж харуулцгаая. Би үдшилэг тохирсон зүйл хийсэн. Үдшилэгний бялуу. Би жишээ гоё юм бэлдсэн шүү. Энийг үнэхээр чи өөрөө хийсэн юм уу? Тийм ээ. Би жигсэн гоё жигнэмэг хийсэн. Миний зураг хүртэл байгаа. Амтны хүртэл ёстой гоё. Би эрүүл мэндэ бодож Эдигийн эрүүл мэндийн салаат. Тэгвэл Крон юу хийж ирсэн? Крон? Ашгүйтэй. Оох юм хэрэгтэй байсан. Тийм ээ. Мэдрэмжтэй байш юу? Сайхан харагдаж байна шүү. За, сайхан баярынхаа төлөө нэг тулгуцгаах уу? Тэгээ. Үдшилэг сайхан болохын төлөө. Ямар халуун ногоот юм бэ? Ямар шорвог юм бэ? Крон, чи нэг юугаар хийсэн юм бэ? Крон, миний халуун ногоот байна. Тийм болоод ийм амттай байж. Давс улаан перц хоёр байна штэ. Тэгсэн ч Бороро болон түүний найзууд хоолоо хувааж идэн цагийг зугаатай сайхан өнгөрөөжээ. Ла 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 ла
Улсны цагаан баавгай Пүби. Зохион бүтээгч үнэгний зулцэг Эди. Сайхан сэтгэлж минь жохон Рупи. Динзаврын зулцэг Хром. Саглахгүй байна Бороро. Урдч би нэг